Авгай хүүхдээ өнөөдөр нэг сайхан баярлуулнаа. За. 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 За сайн. За. За чи л тусал. 500 төгрөг өгч. Аа, чи юунд гайхсан би? За, миний өгсөн 500 төгрөг өгч. Би чам дээр л гэж ирж байна. Чи бид хоёрын хамт ажиллаж байсан тэр юм өнгөрсөн шүү дээ, ойлгож байна уу? Найз нь ойлгож. Чи намайг ойлгохгүй. Чи намайг ойлгохгүй. Аллаас яа. Гарахгүй заяа. Гарахгүй. Гарахгүй. За, чи ядаж шинэ жилийн өдөр, өнөөдөр баярын өдөр шүү дээ. Чи ядаж өнөөдөр архи уухгүй болдгоо. Авгай хүүхд дээр очиж чи. Над мөнгө байхгүй. Ямар авгай хүүхд? Авгай хүүхд гэсэн. Би чамд эхнэрийг авгай гэж байгаа ярих уу? 500 төгрөг. Би үнэн бодтой юм шүү. Ёстой бодтой юм шүү. За, за, чи төсвийн байгууллагад ажилладаг. Би төсвийн байгууллагад ажиллаж байсан. Гэтэл төсвийн байгууллагын биднүүсийг ажлаа хийх гээ гараа явангуут нь цаагуур ар гэрийн ажилладаг бүхэл бүтэн компани захирлууд бий болсон байна хөөш. Ингээд авгайч үгүй чи. Би чамд хичнээн хэлсэн юм бэ? Мөнгө сайхан. Чамд 500 төгрөг байгаа штэ. Болдоо чи. Чи яах вэ? Чи л намайг ойлгохгүй хэн ойлгох юм бэ? Үгүй би гарахгүй шүү. Гарахгүй шүү. Ямар их сайн. За. За байж. Намайг ерөөсөө итгэж болохгүй заяа. За. За, тэгээд миний өгш. За. Маш болгоомжтой байгаарай. За, маш болгоомжтой байгаарай миний өгш. За, болгоомжтой. Миний өгш. Ийхүү. Сайхан баярлалаа. Чам наач гоё зөгч шүү дээ. За, баяртай өгш. Янзалдаг юм шиг. Хэлэхгүй юм болов. За. Гэрийн зүг гэдэг болдог. За. Хөөс гоцчих. За тавьчлаа ээж. За болчих. Тав хүлэн үү? Дуусаа бодоо бушган шиг угааж дуусаа. Хөөрхий. Ээжийн гараас нэр юм гарахгүй шүү. Шээж нэг нь өдрөөс хойш угаасан юм штэ наадахыг чинь. Энийг одоо үзээд наад чи дуусч чинь одоо наадахыг чинь угаачвал тэгээд болчих гээд байна да. Одоо би хараач. Тэгээ минийхөө. Яасан бэ чи нэг аясаа урахчихгүй найшир гэх өдөржингөө намайг л найшир гिचгэн занчтоо. Би юм угаасаа. Ээж. Та усыг чавхахтай ааж шалааг тэр чигээр онгойхоо орхисон байж тээ. Ваанны өрөөгөр дүүрэн ус худлаа. Яа тусаар гомч чи яана одоо яана балгалаа яана. Ээж та хараач тээ. Ээж. Нааш наач та юу хийснээ харж байгаа юм чинь. Яа тусаар гоч яа тусаар гоч яа тусаар. Та чи угаах шиг юм угаах чи та баа гуглж ингэж ус хойж байгаа яа. Ээжийнхэн мөн аминдаа тэлгүүр сайн зайлгаад ирсэн байх чи. Йоо юм чи та. За яана баласаа одоо доод одоо баласаа бүр та чи ээж ээж. Аль аль би өөр та биш. Аяа бошоо Шилээч дуу байж. Яна шилээч дуу. За. Яна та ийш гарч биш би яг хөөе би ээж надад энэс наа юу ч юм одоо доод хамаг тэрийг юм асгачлаа шүү дээ та миний. Тэрийг авах. Юу вэ? Ээж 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 Хинтээ тань ажил сурна. Одоо мөгшөө таныг заа яг хөөн за хажууд гараад Одоо яна байр тэр арай. Ээжигээ битгий хөөлгөөр ээжигээ битгий хөөлгөөр ээж нь чамаас гуйж ээжигээ битгий хөөлгөөр ээж нь чамаас гуйж шүү. Ээж нь уг нь хүмүүжээд байгаа шүү дээ. Дандаа 12 алддаг байсан, одоо 8 л алддаг болж байгаа шүү дээ. Үгүй 8 алддаг юм шүү. За. Яг энэ байран дээр оршин суух ямар ч ээж босоод үгүй та битгий ингэж удаа. Яна. Та дахиад асгачлаа шүү дээ энэ. Шинжил. Ёстой миний хойшоо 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 тэр харж сэдээс дуудаа сэдээс. Чи сайхан байгаа яана. Одоо бүгд сайхан таныг яг хүн харж байгаа юм. Ээж битгий хөл миний чамаас гоё. Намайг ус уцаг хэлчихээ. Чи энэ өөрөө мартчихаад та алдсан гэж зангиад юм аа. Яна бүүгэрсэн. Яна. Ээжигээ ус алдсан гэж битгий хэлээрэй. Битгий мартчихаа. Амгалаач тэгээд. За за. Өө сайн. Нээ, ашгүй мэдээ. Ашгүй. Нээ, ашгүй, ашгүй. Яс ахиад ус алдсан. Ус алдсан. Их чинь болохоор. Дандаа 10 удаа алдсан. Харин ёстой баларч байна. Бараг 7 хоногийн тэрийг янзлаа. 4 5 удаа юм танай дуудлага хийж шүү. Харин тийм ээ. Ястаа за миний хувцас аваад ялчих юм. Ээ ястаа чи минь иржээж нэг эгчийг аврах юм даа. За болж. За эхлээд тэр өрөөг сайхан янзлаа. Харин энэ дотор ус алдсан. Бас хараа нөгөө нэг аль дээр ирэн чиний янзлсан ваннаас чи дахиж ус алдаа. Тэр өрөөнөөс бас дахиж ус тусаад. Миний өрөө алга, чиний өрөө алдсан. Тэгсэн. За миний нөхөр тэр хоцон шиг янзлаа. Нөхрийн ирэхээс миний янзлахгүй. Танайх тэр нэг орж ирэхээр юу яадаг гэсэн? Өө нээрээ тийм л дээ. Хоол идвэл миний хөө. Хоол идвэл хоолоо. Эхлээд янзчихэд хоол идчих. Идчихээ гэж янзчих л хөө. Үгүй миний хөө. За тэг тийш ороод сууж. За тэг. Яа, сайхан тавьсан хоол шүү дээ. Яг тийм тэрийг өгчхөө тэгээд биш биш. Ингэхгүй бол янзлахгүй байх. За суу. Өө танайх чи бүр баярын уур амьсгал орчихсон байна. Харин тийм ээ. Харин тийм. За. За чи бид чи ерөөсөө тэр баярлж чадахгүй юм чи чаас. Иш хөөрхий. Эгч чинь дүүдээ баярлж явдаг шүү. Чиний хүчиндэл эгч чинь энд амьдарч байгаа шүү дээ. Хэрвээ ингэж ус алддгийг мэдэх юм бол би ёстой гэрээс нь хөөгдөнө дуудчих. Ээ тэнгэр Мөнхсайхан чинь аймаар айдас ууртай. Тийм юм л одоо Мөнхсайхан гэж хөлжин үг юм. Тийм аюултай аюултай. Юм ямар хүн байдаг вэ? Ямар хүн байдаг вэ? Ой нэг эрэгтэй хүн гэдэг эрэгтэй юм яг тийм чинь. Тийм юм ярьж байгаа. Ерөөсөө гэртээ байхгүй намайг ирэх болгоно. Ажил ихтэй зарим. А үлзихөө яач вэ? Аа за. Шүү. За. Яа, яа, сайн санаа хичээ. За наадах явчих заяа. За. За. Одоо би та. За тэг хурдхан шиг хоолой чинь ирэхээс өмнө янзлахгүй бол хэрэгтэй болохгүй шүү. Үгүй ээж та нөгөө тэр доор тавьсан байсан. Тий. Яг юм ингэ балраад байгаа, балраад байгаа, балраад байгаа. Яана манай ээж нар хэзээ байранд амьдарч сурна. За над хоолоо бушуухан идчих заяа. Тэгээд сайхан янзлаад өгөөрэй за найзаа. Би ч тийш очиж нэг ус мусаа шавах. Одоо. Хөх. Ятгад. Аста. Мөнгө тавьчих л байх та. Залбирны мөнгө тавьсан. Хариуцлага авчихаас. Уучлаарай юу. Би хариуцлага авсан шүү. Туяа хаалга чинь нүдээд байна. Миний хөө бушуухан онгойлгоч. Эгч чинь энийг бушуухан шиг хийхгүй. Цагаан байлаа дөнгөр. За. Сайн цагаан аав нь цас мөсний Манайх мөн мэдэхгүй. Өглөө айл хамдарч мандчих нь. Та юу хийж байгаа? Ажлаа хийж байна. Хэн бэ чи? Баяр магнаа байна. Яадаг баяр магнаа та? <laughs> Янзалдаг баяр магнаа байна. Өөрөө хэн бэ? Тийм шиг байна. Өвлийн өвөө юу? Чи яадаг гэсэн бэ сая? Янзалдаг баяр магнаа байна. Наа хэлээс. Бидний хажуу өрөө хөлсөд суудаг. Оо, тийм байлгүй дээ. Эд өөрөө хөлсөлдөг болсон юм уу? Өрөөнд орооч би. Орно. Чих байна. А байгаа. Өөрөө энд ирсээр удаж байна. Ард нь хийж. Ер нь энэгээр орж гардаг болсоор 2 жил гарна. 2 жил ээ? Чи 2 жил одоо энд ирж очиж байгаа хэрэг үү? Тэр янзалж тэгээд гараад ирээд янзалжаад тэгээд. Чи одоо хэнийг доромжлох гээд байна аа? Хэнийг доромжлох гээд байгаа юм чи? Та намайг зам хийгээгүй шүү. Байх гэдэг юм бэ? Яах ч вэ? Өрөөнд орооч. За. Тийм үү солиоч. Чи тэгээд одоо яг ямар үед нь ирэх вэ? Хэдийд нь ирд ерөнхийдөө усанд ороод араас нь ирдэг. Усанд орохороо Тэгээд чи ямар хийх дуртай өрөөнд орооч. Тэр үлзийгүүгээр гүйл гаргаж шүү. Багнаа. За яасан хоол таалагдчих байна уу? Оо яасан яасан бүх хөлс гараа зүгээр. Хөөх тийм биш дээ. Яана би боджээ. Хүнд би нэг олдоно гэхээс хоёр олдохгүй шүү заа юу. За би одоо ингээс ичээ янзлаа. Чи ч одоо бүр идсээр байгаад миний хоол бүр тасчих шиг байна. Тийм ээ. За. За. Янзлах уу орж. Тэгээ тэгээ. Чи юу яаж байгаа? Чааш ороо. Ороо нааш та гуцаагаад тавьчих заа юу. Одоохон би бас. За тэгээ. За хурдлаарай заа юу. Гялцчих. Ороо нааш нь татаа. Гудсаа газар тавиал. Тухтай үзэх нэ чи. Тэгэж янзлаа сурчээ. Чи одоо тэгээд энэ ажлыг хэр удаа хийж байгаа? Бараг 5 дугаар ангиас аавтайгаа хамт хийж эхэлсэн. 5 дугаар ангиас чи ч тэгэхэд бараг мэргэжлийн хүн биш үү? Мэргэжлийн болоод удаагүй. Нэг 4 5 жил болж байна. Чи бахархах болов аа. Тэр ажил хийж байна. Яг вэ чи? За миний хүү. За хурдхан шиг янзлаад байхгүй бол нөгөө нэхэн ирчихвэл бүр аль алдсан юм шиг. Одоо би дууссан бол. Ерөөсөө ингэ эхлээд манай өрөөнд ороод янзлаад орч. За тэгээ тэгээ. За тэгээ. Хурдлаарай миний хүү. Эгч нь бэлдээд байж явах. За тэгээ тэгээ одоо хоолоо дээ. Би одоо юу сонсч бай? Гүү. Чи энэ яах гэж байгаа юм? Энэ саяны авгай яах гэж байгаа юм? Янзлуулах гэж байгаа. Чамаар уу? Өөр хэнээр янзлуулах. Гэхдээ одоо чи одоо тэгэхээр өрөөнд чи янзалчих уу? Э? Гэхдээ чамд одоо ичин зовно гол нь шиднэ гэж байхгүй бай. Харин ёстой тийм байдаггүй шүү дээ. Эннээс хөгшин авгай хүртэл янзлуулдаг шүү дээ. Чи ямар ядарсан дорой хэрвээ? Би ядарсан юм аа. Та нар харин дорой байгаа үстэй. Нөхөр нь гэж одоо юу байж? Чи ч өрөөг нь хөлсдөг ухаантай хүн янзлаад өчгөд яа тийм. Юу ч чадахгүй. Энэ хүний оролцогнууд Хөш. Чи одоо миний чадах чадахгүй мэддэг хэрэг бай. Чадахгүй болоод намайг дуудаж байгаа юм шүү. Ажиггүй. Ийм хүн байж үгсэн дээ. Көөрөө э? Чадaltaй хүнийг дуудаж байгаа юм шүү аа. Магнаа миний хөө. Дисгээ байлаа бушуулаарай. За за. Чи өрөөнд ор за. Ямар Я я я я. Магнаа. Хөөе миний хань хүрээд ирсэн юм уу? Хэзээ ирсэн? Яна ямар хөөрхөн. Манай гараа аваа. Яач юу? Шинэ жилийн арай юу дуугаад байгаа? За би бүгдийг мэдсэн шүү зэх. Юу мэдсэн? Баг шиг л доромжлоо чи. Яасан? Юу яасан гэж? Юу яасан гэж? Яасан бэ? Чи нээрээ арай гэтэрч шүү. Би мэдсэн шүү. Юу мэдсэн бэ? Энэ юу болоод байгаа юм бэ? Э? Аа. Аа чи мэдсэн юм уу та? Тэр нь чи уурлаад тах байсан юм бэ? Юу гэсэн үг юм? Би тэг уурлахгүй ингэж тэвчээд сууж байгаа юм болж байна. Э? За ээж тэр уул нь чамд мэдэгдэхгүйгээр бүх юмыг амжуулжээ гэж бодсон чи баригдчихлаа. Та нар яриас. Арай тэр чи мэдв. За битгий уурлаач. Чи намайг яаж уурлахгүй гэж бодоо вэ? Э? Чи одоо юундаа уурлаад байгаа юм бэ? Чи өөрөө чаддаг байсан бол юу гэж би энэ дахин дахин дуудаж янзлуулж идэх юм чи. Юу гэнэ? Тийм шүү дээ. Чи юунд нь уурладаг юм? Чи одоо 5 6 жил хамт таньсан ханьдаа ийм үг хэлээ сууж байгаас ичихгүй аа? Чи тэр уурлахгүй надаа ам алдсан биз? За, үлзий. За уурлах юу вэ? Чи өөрөө янзалж чадахгүй. Тэгэхээр би энэ нэг гуйгаал янзлуулаад байна чи. Чи хөөе. Ойлгож гин үү? Чи энэ хэрэг оролцоод одоо тэр өрөөнд юу болж ийн? За, ёстой нэг сайхан бо. Үгүй. Миний хөө гэсэн. Аа. Юу яа? Миний хөө. Тийш яваад хутган шиг янзлуулж байгаа. За хоёулаа болох юм байлаа. Хоёулаа ороод янзлуулах. За тийм. Хурдан Хутган шиг янзалж. Битгий уурлаарай. Би нэг гомдоочвол дахиж ярьсан янзлахгүй шүү зэ. За хоёулаа. За тэгье. Ёстой уучлаарай. Өлзийнхөө дуурлаа тэрэггүй. Ээжийнхэн буруу байхгүй юм нэг уучлаарай. Ээж нь ёстой дахиж ёстой ингэ. Та одоо над хоёр болиод байж. Бушуу чи болиод байж. Яах юм бэ чи? Нэгэнтээ эхэлсэн юм чинь дуусгал дээ. Та юу яриад байна? Яагаад байгаа юм бэ чи? Та юу яриад байна? Битгий л та, битгий л. Юу битгий гэж? Энэ чинь сайн залуу байгаа маа. Битгий. Тэр авгаан битгий хэрэгтэй аа. Юу болоод байгаа юм бэ? Энийг авгаа маань могоо минь гिचижээ. Чи олигтойхон байсан бол юу гэж ингэж яах юм? Өөрөө олигтойхон янзалж чадсан юм шиг. Хүй. Авгаа минь гिचижээ чи. Одоо гिचтэй. Яг юм. Чи олигтойхон янзалдаг байсан бол юу гэж ингэж яах юм бэ? Одоо та одоо очиж очиж миний янзалж чадахгүй мэдэх бай. За янзалч өмнөхөө. За ашгүй яа болж. За. Чи энэ дээрээс та сайхан болчлаа шүү. За миний хөсөө. Э тортой зүс. За тэгээ. Тортой миний хөө. За. За! Чи өрөөндөө орооч ямар ядаргаатай хүн бэ те. Юу юу? Танайд өрөө өртөлт юм шүү. Үгүй шүү дээ. Чи манай нөхөр шүү дээ. Тийм манай нөхөр танилцацгаа. За за. Би доромжлуулж ханлаа мэдөө. Та арай давхиж байна. Арай л дэмдэж байна. Чи юундаа уурлаад байгаа юм бэ? Янзлуулч уу? Янзлуулсан. Чи янзалч уу? Чи янзлуулч уу? Э? Та надад бас янзалдаг хүн байдгийг шүү мэдөө. Та нөхөр яагаад Намайг бас алдлаа. Байн бусгалддаг гэж уурлахгүй юу? Тийм учраас чамайг харин ирэхээс өмнө бурдан янзалчих гэсэн байхгүй юу? Өнөөдөр баригдчихлаа балаа юм. Тэгээ байнгын танихгүй эрэгтэй сэлээсээр автраад байдаг хардаж уурлаж штэ юм чинь. Харин энэ хардах бэ зайлаа. Энэ чинь намайг л ус алдлаа гэж занж байгаа. За. Өө сайн байна уу? Хажуу айлын сараа хүүхэн. Хажуу айлын сараа гэж бодож байна уу? Чамд хүн байдаг юм уу зэх. Надад бас хүн бай мэдүү? Бай за юу? За юу? Би явъя да. Уучлаарай. Танайх одоо маргааш 100 айлж ирээс иймэрхүү юм картын юм авчих одоо янзлах бэлэн болж байна гэж. За. Би маргааш ирээд янзлах байх. Тэр миний хөө тэг. За юу тооцоогоо яах вэ? Байрны чинь мөнгө хийж. За тэг. Уучлаарай эвгүй. Яасан бэ? Яасан? Зүгээр үү? Юу сэдэнсэр тэртлийн өрөөнд тусалтаад байгаа. Юу? Юу очоод янзалцгаа. Би юу? Я тэр пар янзлах л да. Би одоо сэлээс рүү. Би сэлээс рүү. Тийм ээ чи пар янзлыг орж ирэх хэрэгтэй. Өө хөөрхий. Одоо би сэлээс рүү гинэ. За Мөнхсайхангоо чи сая юу гэлээ? Би эхнэрээсээ салчлаа. Одоо чи манайд ор. Чи өнөөдрөөс эхлээд миний эхнэр болсон гэж хэлээ үсттэй. Тэгж ярих юм бол за юу. Танай энэ бүргэд чинь яав гэд ахт надад салдгүй. Гүзээр даасан дэлгэр шиг байдгийг. За Мөнхсайхан гуай. Би чамд хэн гэдгээ үзүүлээд өгнө. Харж байгаарай за юу.. За. Миний хөө энэ сараа хүүхэн чинь сэлээсэр байсан юм биш үү? За. Мөнх сайхан гуай. Би цай уумаар байна шүү. Тавьч. Тэр цай чинь ус гоожсон байгаа арчаад. Ингээд доромжлоод байна. Энэ өмнө уйлаад одоо яа юм. Тэгээд яах юм? Юу яах гэж? Яах гэсэн тэгээд? Ингээд шүр салнаа шүү. Татаад байж. Бүш. Миний насан дээр ингэж салж ингэж эднүүсийн сэтгэлийг амрааж болдоггүй байхгүй юу? Тэр яах ингээд доромжлоод яваад байх юм уу? Үгүй ээ, үгүй. Хосын хязгаар татах хэрэгтэй мэд. Ойлгов уу? Хөөе Мөнхсайхан. Аа. Нааш. Тэр ванны өрөөнийхөө усыг өөрөө янзал. За. Хөш. Зүгээр битгий янзал мөлхөж яв заа юу. Хөөе. Өвлийн өвгөн гуай тэнд сандал дээрээ зогсож юм дөө. Уг чинь миний хүү чинь хөөрхөн өвлийн өвгөн болсон юм байна шүү. Би өвгөн та нарыг баярлалаа. Хөөрхий дөө. Андуурч миний хүү. За. Одоо юу юм? Он гарах гэж байна шүү дээ. Цөмөөрөө сайхан шампанскэ задлаа. Өвлийн өвгөн нааш тэр шампанск зад. За. Элэг дөрөөр мөлхөж байгаад маань өртөг дээрээ сууж байгаа байхгүй юу? За. За ингээд миний ээж эхнэр хоёр ирж байгаа шинэ онд аз жаргалаар дүүрэн бэлтгэж байгаа. Би яг вэ сандлаа өргөөл хамаг юмаа хийгээд байж тийм ээ. 12 болж байна. Болох гэж. За. За. За ингээд хүлээж бай 2 минут байна. Ийм явдал ч гэж юу байлаа. За тэгээд ийм энэрэнгүй сэтгэлтэй хадам ээж эхнэр ч гэж юу байлаа. Энэ бол зөвхөн шинэ жилийн наргиа байлаа. Шинэ жилийн мэнд хүргэе. Нэг л Ажлаа хийж байна. Хэн бэ чи? Баяр магнаа байна. Яадаг баяр магнаа та. Янзалдаг баяр магнаа байна. Өөрөө хэн бэ? Тийм шиг байна. Өвлийн өвөө юу? Чи яадаг гэсэн бэ сая? Янзалдаг баяр магнаа байна. Намайг хэлсэн бол тоолох. Ямар газар дээр ч барилгүй. Өөрөө юу юм бэ? Аа би эдний хажуу өрөө хөлсөд суудаг. Оо, тийм байлгүй дээ. Эд өөрөө хөлсдөг болсон юм уу? Өрөөнд орооч би. Орно. Зэх байна. А бага. Өөрөө энд ирсээр удаж байна. 7 минут болж. Ер нь энэгээр орж гардаг болсоор Юу вэ? 2 жил гарав. 2 жил ээ? Чи 2 жил одоо энд ирж очиж байгаа хэрэг үү? Ирж янзалчаад тэгээд гараад ирээд янзалчаад тэгээд. Чи одоо хэнийг доромжлох гээд байна аа? Хэнийг доромжлох гээд байгаа юм чи? Та намайг заа тийм бөөш. Байх гэдэг юм. Яг ч вэ? Өрөөнд орооч. За. Тийм үү? Чи тэгээд одоо яг ямар үед нь ирэх вэ? Хэдийд нь ирд үзээгүй усанд ороод араас нь ирдэг. Усанд орохороо Тэгээд чамайг ирэх дуртай өрөөнд орооч. Тэгээд үзээгүйгээр гүйлгэл гаргаж шүү. Магнаа. За яасан хоол таалагдчих байна уу? Оо яасан яасан бүх хөлс гараа зүгээр. Хөөх тийм биш үү. Яана би боджээ. Хүнд бие нэг олдоно гэхээс хоёр олдохгүй шүү заа юу. За би одоохон газ идэж ярилцлаа. За чи ч одоо бүр идсээр байгаад миний хоол бүр тасчих шиг байна. Тийм ээ. За. За. Янзлах уу орж. Тэгээ тэгээ. Чи юу яаж вэ? Чааш ороод гороо нааш та гуцаагаад тавьчих за юу. Одоохон би явсан. За тэгээ. За худлаарай за яа. Гялцчих. Бороо нааш дотор гудсаа газар тавиал тухтай үзэх нэ чи. Тэгэж янзлаа сурчээ. Чи одоо тэгээд энэ ажлыг хэр удаа хийж байгаа вэ? Бараг 5 дугаар ангиас аавтайгаа хамт хийж эхэлсэн. 5 дугаар ангиасаа. Чи ч тэгвэл бараг мэргэжлийн хүн биш үү? Мэргэжлийн болоод удаагүй. Нэг 4 5 жил болж байна. Чи бах олон аа. Дөрөв. Ажил хийж байна. Яг вэ чи? За миний хүү. За хурдхан шиг янзлаахгүй бол нөгөө нэхэн ирчүүд бүр аль алдсан юм шиг. Одоо би дууссан. Ерөөсөө ингэ эхлээд манай өрөөнд ороод янзлаад орч. За тэгээ тэгээ. Худлаа миний хүү. Эгч нь бэлдээд байж явах. За тэгээ тэгээ одоо орлоо тэгээ. Би одоо юу сонсч бай? Гүү. Энэ яах гэж байгаа юм? Энэ саяны авгай яах гэж байгаа юм? Янзлах гэж байгаа. Чамаар уу? Өөр хинээр янзлах. Гэхдээ одоо чи одоо тэгвэл өрөөнд очиж янзалчих уу? Э? Үгүй чамд одоо ичин зовно гол нь шиднэ гэж юм байхгүй бай. Харин ёстой тийм байдаггүй ш дээр. Энэнээс хөгшин авгай хүртэл янзлуулдаг шин. Чи ямар ядарсан дорой хэрвээ? Би ядарсан юм аа. Та нар харин дорой байгаа үстэй. Нөхөр нь гэж одоо юу байд юм? Чи ч өрөөг нь хөлтөө ухаантай хүн янзлаад өсгöd яад юм. Юу ч чадахгүй. Энэ хүний оролцоонууд. Хөш. Чи одоо миний чадах чадахгүй мэддэг хэрэг бай. Чадахгүй болоод намайг дуудаж байгаа юм шүү. Ойлгогүй. Ийм хүн байсан үхсэн юм. Көйрөө э? Чадaltaй хүнийг дуудаж байгаа юм шүү аа. Магнаа миний хөө. Тэсгээ байлаа бушуугаарай. За за. Чи өрөөнд ор за. Ямар амар юм. Я я я я. Магнаа. Хөөе миний хань хүрээд ирсэн юм уу? Хэзээ ирсэн? Яна ямар хөөрхөн. Ана гараа аваа. Яач юу? Шинэ жилийн арай юу дурлаад байгаа юм? Би бүгдийг мэдсэн шүү зэх. Юу мэдсэн? Баг шиг л дормжлоо чи. Яасан? Юу яасан гэж? Юу яасан гэж? Яасан бэ? Чи нээрээ арай гэтэрч шүү. Би мэдсэн шүү. Юу мэдсэн бэ? Энэ юу болоод байгаа юм бэ? Э? Аа. Аа чи мэдсэн юм уу та? Тэр чи уурлаад ах юу юм бэ? Юу гэсэн үг юм? Би тэг уурлахгүй ингэж тэвчээд сууж байгаа юм болж байна. Э? За ээж тэр уул нь чамд мэдэгдэхгүйгээр бүх юмыг амжуулжээ гэж бодсон чи баригдчихлаа. Та нар нээрээ арай дэмжиж юм уу? За битгий уурлаач дээ. Чи намайг яаж уурлахгүй гэж бодоо вэ? Э? За чи одоо юундаа уурлаад байгаа юм бэ? Чи өөрөө чаддаг байсан бол юу гэж би энэ дахин дахин дуудаж янзлуулж идэх юм чи. Юу гэнэ? Тийм шүү дээ. Чи юунд нь уурладаг юм? Чи одоо 5 6 жил хамт таньсан ханьдаа ийм үг хэлээ сууж байгаас ичихгүй ээ. Чи тэр уурлахгүй надаа ам алдсан биз? За үлдээе. За уурлаад байх юу вэ? Чи өөрөө янзалж чадахгүй. Тэгэхээр би энэ гуйгаад л янзлуулаад байна чи. Чи хөөе. Ойлгож гин үү? Ич чинь энэ хэрэгт оролцоод одоо тэр өрөөнд юу болж ийн? За ёстой. Авгай хүүхдээ өнөөдөр нэг сайхан баярлуулнаа. За. За, за. За, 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 чи тус. Тав зүг гэж. Аа, чи юунд гайхсан би? За миний өгшөө там зүг гэж. Би чам дээр л гэж ирж. Чи бид хоёрын хамт ажиллаж байсан тэр юм өнгөрсөн шүү дээ, ойлгож байна уу? Найз нь ойлгож. Чи намайг ойлгохгүй. Хэн намайг ойлгох? Яасан яа. Гарахгүй за юу. Гарахгүй. Гарахгүй. За чи ядаж шинэ жилийн өдөр, өнөөдөр баярын өдөр шүү дээ. Чи ядаж өнөөдөр архи уухгүй болдгоо. Авгай хүүхд дээр очиж чи. Над мөнгө байхгүй. Ямар авгай хүүхд? Биш, авгай хүүхд гэснээс би чамд эхнэрийг авгай гэж тухай ярихгүй. 500 төгрөг. Тэр үнэн бодтой юм шүү. Ёстой бодтой юм шүү. Биш, авгай хүүхд гэснээс за биш. Сайхан чи төсвийн байгууллагад ажилладаг. Би төсвийн байгууллагад ажиллаж байсан. Гэтэл төсвийн байгууллагын биднүүсийг ажлаа хийх гээ гараа явангуут нь цаагуур ар гэрийг ажилладаг бүхэл бүтэн компани захирлууд бий болсон байна хөөш. Ингээл авгай зүг үү. Чи би чамд хичнээн хэлж юм бэ? Мөнгө сайхан. Чамд 500 төгрөг байгаа шүү дээ. Болдоо чи. Чи яах вэ? Чи намайг ойлгохгүй хэн ойлгох юм бэ? Үгүй би гарахгүй шүү. Гарахгүй шүү. Амар За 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 за. За байж. Намайг ерөөсөө итгэж болохгүй за юу. За юу. За юу. Тэгээд миний хөгшин. За. Маш болгоомжтой байгаарай. За маш болгоомжтой байгаарай миний хөгшин. За болгоомжтой. Энэ хөгшин. Ирэх. Сайхан баярлалаа. Чам наачтай гоё зогч шүү дээ. За баяртай хөгшин. Янзалдаг юм шиг. Хэлэхгүй юм болов. За. Гэрийн зүг гэдэг. Хөөс гоцчих. За тавьчлаа ээж. За болчих. Тав л үү? Дуусаа бодоо бушуун шиг угааж дууссан. Хөөрхий. Ээжийн гараас нэг юм гарахгүй шүү. Шээж нэг нь өдрөөс хойш угаасан юм штэ наадахыг чинь. Энийг одоо үзээд наад чинь дуусч чинь одоо наадахыг чинь угаачвал тэгээд болчих гээд байна даа. Одоо би хараач. Тэгээ минийхөө. Яасан бэ чи нэг аясаа болгочихгүй найшир гэх өдөржингөө намайг л найшир гिचгэн зам ч тоо. Би юм угаасаа. Хөш ээжээ. Та усын шавхтай авчид шалаахын тэр чигээр онгойгоо орхисон биз дээ. Вааны өрөөгөр дөрөв ус хурлаа. Яа тосоор авч чи яана одоо яана балгалаа ээ яана. Ээж чи хараач тээ. Ээжээ. Нааш нааш чи та юу хийснээ харж байна юм чи. Яа тосоор Та чи угаахын шиг юм угаах чи та баан гуглж ингэж ус гоожоод тэр яа. Ээжийнх нь аминдаа тэлгүүрсэн сайн зайлгаад ирсэн байх чи. Ёо ёо чи та. За яана баларсан одоо доод Одоо баларсан. Бүр та чи ээж ээж. Аль аль би өөр та биш. Баяа бушуу шиг шилээч дуу Яна шилээч дуу. За. Яна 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 та ийш гарч биш би яг хөөе би ээж надад эндээс наа юу ч юм Одоо доод амар хамаг тэрэг юм асгачлаа шүү дээ та миний. Хэрэг алга. Юу вэ? Ээж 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 хэзээ байранд амьдарч сурна даа. Одоо мөгсөө таны зав яг хөөн за хажууд гараад Одоо яна яна байр тэр арай. Ээжигээ битгий хөөлгөөр ээжигээ битгий хөөлгөөр ээж нь чамаас гуйж ээжигээ битгий хөөлгөөр ээж нь чамаас гуйж шүү. Ээж нь уг нь хүмүүжээд байгаа шүү дээ. Дандаа 12 алддаг байсан одоо 8 л алддаг болж байгаа шүү дээ. Тийм 8 алддаг юм шүү. За. Яг энэ байран дээр оршин суух ямар ч ээж босоод та битгий ингэж дуртай. Та дахиад асгачлаа шүү дээ энэ Шинэ жил болох гэж байгаа та энэ энэ усаалаа гэж Ёстой миний мөр. Би миний хөө. Та хойшоо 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 тэр хачаа шилээж дуудаа шилээж. Сайхан байгаа яана. Одоо мөнгө сайхан таныг яг хүн харж байгаа юм. Ээжигээ битгий хөөлгөнө гэж чамаас гуйж. Намайг ус авсан гэж хэлчихээ. Чи хэлэхгүй өөрөө мартчихаад та алдсан гэж зангиад юм аа. Яна бөгс. Яна. Ээжигээ ус алдсан гэж битгий хэлээрэй. Битгий мартчихаарай. Оруулаач тэгээд. За. Оо сайн. Нээ, ашгүй мэдээ. Ашгүй. Нээ, ашгүй, ашгүй. Яасан ахиад ус алдсан. Дахиад ус алдсан Их чинь болохоор. Дандаа 10 удаа алдсан. Харин ёстой баларч байна. 7 хоногийн 4 5 удаа юм тараа дуудлага хийж шүү. Харин тийм ээ. Ястаа за миний хугацаа тайлчихна. Ээ ястаа чи минь ирж ээж нэг эгчийг аврах юм даа. За болж. За эхлээд тэр өрөөг сайхан янзлаад харин энэ дотор ус алдсан. Бас хараа нөгөө нэг аль дээр ирээд чиний янзлсан ваннаас чи дахиж ус алдаа. Тэр өрөөнөөс бас дахиж ус тусаад Миний өрөө алга, чиний өрөө алдсан. Тэгсэн. За миний нөхөр тэр ходгон шиг янзлаад. Нөхрийн ирэхээс миний янзлахгүй. Тараас дээр нэг орж ирэхээр юу яадаг гэсэн? Өө нээрээ тийм л дээ. Хоол идвэл миний хөө. Хоол идвэл хоолоо. Эхлээд янзчихэд хоол идчих. Идчихэл гэж янзчих л хөө. Үгүй миний хөө. За тэг тийш ороосоо. За тэг. Яа, нэг сайхан тавьсан хоол шүү дээ. Яасан би тэрийг өгчхөө тэгээд би ингэхгүй бол янзлахгүй. За суу. Өө танайх чи бүр баярын уурай шалгарсан байна. Харин тийм ээ, харин тийм. За. Асууч чи бид чи ерөөсөө тэгээ баярлж чадахгүй юм чи чаа. Иш их чинь дүүдээ баярлж явдаг шүү. Чиний хүчинд л эгч чинь энд амьдарч байгаа шүү дээ. Хэрвээ ингэж ус алддгийг мэдэх юм бол би ёстой гэрээс нь хөөгдөнө бодчих. Ээ тэнгэр нүх сайхан чинь аймаар айдас ууртай. Юм гэж одоо нүх сайхан гэж хөлжин үг юм. Тийм аюултай аюултай. Юм ямар хүн байдаг вэ? Ямар хүн байдаг вэ? Гой нэг эрэгтэй хүн гээд эртээ л яг тийм чинь. Тийм юм ярьж байгаа. Ерөөсөө гэртээ байхгүй намайг ирэх болгоно. Ажил ихтэй залуу. А үлзийнхөө яач вэ? Аа за одоо. Шүү. За. Яа, ясна сайхан санаа хичээ. За манайх янзчих заяа. За. Одоо би цай авах. За тэг хурдхан шиг хоолой чинь ирэхээс өмнө янзлахгүй бол цайтай болохгүй шүү. Үгүй ээж. Та нөгөө тэр доор тавьсан юм. Тийм. Яг юм ингэ балараад байгаа. Яана манай ээж нар хэзээ байранд амьдарч сурна. За над хоолоо бушуухан идчих заяа. Тэгээд сайхан янзлаад өгөөрэй. За найзаа. Би ч тийш очиж нэг ус мусаа шавах юм. Одоо. Хөх. Ятгад. Аста. Мөнгө тавьж л байх та. За автобус нэм тавьж. Тавьж авчихаас. Уучлаарай юу. Би хариуцлага тавьсан шүү. Туяа хаалга чинь нүдээд байна. Миний хөө биш онгойлгоч. Эгч чинь энийг бушуухан шиг хийхгүй. Маргаан байлаа дөнгөр. За. Сайн цагаан аав нь цас мөсний Манайх мөн үү? Мэдэхгүй. Өглөө айл хандарч мандчих юм. Та юу гэж байгаа?